Сайн байцгаана уу хүн төзөгчдөө. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын их сургуулийн дэд профессор, доктор Одон Хүүгийн Мөнх Сайхан оролцож байна. Одон Хүүгийн Мөнх Сайхан, Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн дэд профессор, доктор. Тэрээр Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуульд хууль зүйн бакалавр, Японы Нагоя их сургуулийн хууль зүйн сургуульд хууль зүйн магистр, докторийн зэргээ тус тус хамгаалжээ. Докторийн диссертаца Монгол улс дахь үндсэн эрхийн хамгаалтыг сайжруулах нь үндсэн хуулийн хяналт ба тайлбар сэдвээр бичжээ. Эрх зүйн онол, үндсэн хууль, хүний эрх, шүүх, хуульчийн ёс зүйн чиглэлээр судалгаа хийж хичээл заадаг юм а. За, сайн байна уу та? Сайн байна уу та? За, сүүлийн үед монголчууд энэ үндсэн хуулиа өөрчлөлт оруулна гэж нилээд ярьж ирсэн нь нилээд ирч хүчтэй болчлаа тий. Одоо ер нь орхон шиг байна. Тэгэхээр энэ яг энэ процессын энэ яг үндсэн хуулийг өөрчлөлт оруулах шаардлага, энэ процессыг ярихаасаа өмнө хуулийн Монгол улсын төрийн хуулийн төрийн одоо энэ засаглалын системийн тухай тантай ярьмаар байна. Та энэ тухай одоо та Джордж Вашингтон их сургуульд байсан, дараа нь Японд бас доктор хамгаалсан, тэгээ бусад орны түүхийг нэлээд судалсан, олон нийтлэл бичсэн байлээ. Тэгээд юуны өмнө Монголын бидний 90 онд хүлээж одоо бий болгосон энэ ардчлалын засаглал чинь юу болохгүй байгаа? Хамгийн гол болохгүй байгаа нэг зүгээр юм нь юу вэ? За, баярлалаа. Тэгэхээр яг болохгүй байгаа зүйл рүүгээ орохоос өмнө бас нэг зүйлийг хэлэх ёстой. Тэр юу гэхээр 1992 онд одоо батлсан Монгол улсын үндсэн хууль бол бас тийм муу үндсэн хууль бол биш. Ерөнхийдөө бол За. Яагаад гэж хэлж байгаа юм? Нэгдүгээрт бол хүний үндсэн эрх чөлөөг баталгаажуулсан. Өнөөдөр бид нэр төгс биш юм аа гэхэд бодиттойгоор үндсэн эрх хүний эрхээ бол ерөнхийд нийтлээд явж байгаа. За. Хоёрдугаарт энэ үндсэн хууль бол төрийн эрх мэдлийг хязгаарласан. За. Аль нэг этгээд одоо дур зоргоор аашлахыг боловсон. Ардчсан дэглэмийн одоо гол баталгаа болж явж байгаа. Тэгэхээр энэ шалгууруудыг даваад 25 жил үйлчлсэн учраас ерөнхийдөө сайн үндсэн хууль. Гэхдээ бас сүүлийн 25 жилийн хугацаанд одоо гарсан зарим нэг одоо асуудлуудыг шийдвэрлэхийн тулд үндсэн хуультай багахан хэмжээний өөрчлөлт оруулах шаардлагатай гэсэн ийм зүйлөө сүүлийн 4-5 жил яригдж байгаа. За, энэ яриан дотор бол бас ортой хит хитэн зүйлүүд байгаа л та. За. Жишээлх юм бол одоо Монголд бол гүйцэтгэх эрх мэдэл хаана байгааг мэддэхгүй болчлоо. За. Засгийн газар одоо төрийн хуулийн биелэлтийг хангах үүрэгтэй. Гэтэл засгийн газрын ажил руу улсын хурлын дарга ордог, улсын хурлын гишүүд ордог, ерөнхийлөгч бас ордог тий. За. За, тэгээд нөгөө талаар энэ нь бол яаж юм хэрэг засгийн эрх мэдлийг гүйцэтгэх эрх мэдлийг тийм хоёрдмал байдал руу түлхэж байгаа, тарамдж байгаа. Бас нэг асуудал юу вэ гэхээр ерөнхий сайд бол өөрийнхөө кабинетийн гишүүдийг мэдж чаддаг. Нэг бүрчлэн томилготой болон огцруулахдаа заавал улсын хурлаас зөвшөөрөл авдаг. Тэгээд ирэхээр ерөнхий сайд тухайн сонгуульд ялсан намын ха тий мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх бодлого одоо хэрэгжүүлэхэд сайн ажиллах хүнийг сайдаар сонгохоос илүү улсын хурлд байж байгаа тэр жижиг фракцуудын төлөөллийг кабинеттаа багтаадаг. Энэ нь цаашаага яамны одоо дарга нарын томилгоод нөлөөд төрийн албаны тогтворгүй байдлыг үүсгэдэг ийм нэг зүйл бол байгаад байна. Тэгэхээр яг ийм шалтгааны чинь бас л энэ төр систем чи болохгүй байна гэдээ 2000 онд энэ сайд нь их хурлын гишүүн байж болох одоо хориглохгүй гэсэн билүү дээ тийм залт хийсэн шүү дээ. Тэгэхээр одоо ахаад 2000 он шиг ийм юм ахаа хийхгүй баталгаа хаав. За, яг тийм баталгаа бол би өнөөдөр гарч чадахгүй байна. Ягаад тэгэхээр 2000 онд бол бас 96-аас 2000 оны хооронд үүссэн улс төрийн зарим одоо хямрал гэж болох зүйлүүдийг шийдхийн тулд бас өөрчлөлт хийсэн үү хийсэн. Жишээлбэл юу болж ирсэн гэхээр тухайн үед одоо сонгуульд ялцсан 76 суудлын 50-ыг нь авцсан одоо эвсэл бол өөрийнхөө сайдаа ерхий сайдаа томилж чаддгүй, сайдаа томилж чаддгүй. Чуулганаа хийж хуйлаа баталж чаддгүй юм гацаа үүсэж ирсэн. Тэгэхээр энийг засах болов шаардлага байсан үү байсан. Гэхдээ энийг маш хаалттайгаар богино хугацаанд судалгаа үнэлгээг одоо сайн гаргалгүйгээр тал талаас нь хилцүү хийсэн учраас энэ 2000 оны өөрчлөлт ихэнх нь одоо алдаатай болсон. Тийм учраас дордхын 7 гэж нэрлээд байгаа. Тэрний нэг нь бол сая таны хэлдгээр Монгол улс бол маш жижигхэн парламенттай 76 хан гишүүнтэй.
Тэгээд одоо улсын хурлын чуулганы эрсийг тал гишүүд буюу 39-ээр нь бүрдүүлэх. Тэгээд ерөнхийдөө 20 гишүүн хууль батлах юм боломжтой болгосон. За дээрэс нь засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүн хамт байж болохыг зөвшөөрсөн учраас 10 хэдэн сайд нар нөгөө улсын хурлд хууль батлах явцад давмгайлдаг. Ийм нөхцөл байдал үүснэ бол төрийн эрх мэдлийн хуваарлтыг сулруулсан ноцтой юм зүйл гарсан. Тэгээ энэ удаа бол одоо төрүн хийсэн гүйцэтгэх эрх мэдлийг бэхжүүлэхээс гадна одоо жишээлбэл ерөнхий сайд кабинетийн гишүүдэд мэдэх те мэдээж томилох, чөлөөлөх за мөн засгийн газрын тогтвортой байдлыг хангах ерөнхийлөгчийн эрх мэдэл бол нэлээд одоо томорчод байгаа. Энийг бол тодорхой олгож үндсэн одоо үзэл баримтлалд нийцүүлж хязгаарлах энэ юмыг хийх бол шаардлага бол тодорхой хэмжээнд харагдаад байгаа. Гэхдээ энийг хийх гэж ингээд яг 2000 онд босон шиг алдаа тавтагдах гээд байгаа юм л да. Яг тэгэхээр саяхан асуудлуудаас гадна одоо энэ улсын хурлын ажлын хэсгээс боловсруулсан төслийн бараг 70-80% нь бол одоо миний хувьд бас маш олон судлаачдын төрлийн зөвшөөрөх боломжгүй юмнууд хамт явж байгаа. Эдгээр хэрвээ өөрчлөлтөөр орох юм бол саяхан одоо асуудлуудаа шийдэх юм битгийг л дордхын 7 биш дордхын бараг 30-40 өөрчлөлт болох гэдэг юм. Тэгэхээр та 7 ч дордуула тавьчихсан. Одоо болж байгаа тэр 2-30-ийг хэрэггүй ээ. Тэгээ тэр дотор чинь бүр 7 биш 40 дордуулна гэж ярьж байна. Тэгэхээр одоо хамгийн болохгүй гэсэн тэгсэн мөртлөө энэ хүмүүс оруулах гээд байгаа тэр залт юу вэ? За тэр нь бол одоо энэ тайваны загвар гэж хэлээд байгаа. За. Одоо тайванд бол юу вэ гэхээр тайваны 47 оны үндсэн хуулиар төрийн эрх мэдлийг хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдлээс гадна энэ хоёр эрх мэдлээс одоо заримээс нь хэсэгчилж аваад төрийн хяналтын байгууллага төрийн одоо шалгалтын байгууллага гэсэн ийм хоёр байгууллагын нэмээ 5 эрх мэдэлд ингэж хуваарлсан байдаг. За энэ бол магадгүй одоо тайванда за хуулахаа наадах чинь тайванд за төр засгийг ардчилсан төрд бол одоо ингээ хууль тогтоодог гүйцэтгэдэг тэр болж яаг уу шүүх засаглаас гадна одоо юу гэнэ? Control юан гэдэг одоо хяналтын байгууллага дараа examination юан гэдэг одоо шалгалтын байгууллага буюу төрийн албаны зөв шиг юм байгууллага. Аа. Тэгээм 5 хуваатсан. Хяндаг тэгээ төрийн алба байгаа юм дээр нь. Тийм. За тэр төрийн алба нь юугээр ялгаатай гинэ? Тайван. Тэр нь бол одоо яг уу манай төрийн албаны зөвлөлтөд төстөд гэхдээ нэлээ өргөн ирэх мэдлэлтэй. Төрийн албан агчийн одоо хүний нөөц тэр сонгон шалгаруулалт те. Ахиж дэвших юм сахилгын асуудлыг шийддэг. Аа тэр хяналтын байгууллага нь болохоор маш том эрх мэдэлтэй. Ерөөсөө төрийн өндөр албан тушаалтнуудыг томилоход оролцдог. Импичмент хийхэд оролцдог. За бас хариуцлага тооцох даалгавар өгдөг. Аудитын эрх мэдэлтэй. Тэгээ манай чинь тийм хэрэгтэй юм биш үү? Яагаад болохгүй гэж байна. За энэ бол одоо юу гэхээр манай үндсэн хууль бол мөн чанарын хувь манай үндсэн хуулийн нэг суурь үндсэн бүтц гэж байдаг. Тэр нь бол юу гэхээр бусад бараг ихийг арчсан ус байдаг шиг одоо ард түмнээ сонгогдсон төлөөлөгчд ард түмний нэрийн өмнөс хуйлаа батлана. Тэр хуулийн засгийн газар хэрэгжүүлээ. Тэр хуулийг зөрчсөн хэсэг маргааны шүүх шийдвэрлэе гэдээ одоо 17 8 дугаар зууны үеэс тогтсон энэ зарчмыг үндсүүлдэд тусгасан сонгодог байдлаар. Гэтэл одоо тайваны энэ загварыг одоо авж байгаа нь бол манай үндсэн хуулийн суурь бүтцийг эвдэж байгаа. Энэ байгууллага нь хаанаас бүртгэх нь тодорхойгүй. Нэгдүгээрт за тайванд бол одоо ерөнхийлөгч томилоод парламентын зөвшөөрөл авч байгаа. Тэгэхээр ерөнхийлөгчийн эрх мэдэл улам томрох эрсдэлтэй. Хоёрдугаарт энэ эрх мэдэл байгууллага бол маш өргөн эрх мэдэлтэй одоо тайванд ажилладаг. Тэр агуулгаар Монгол улсын энэ үндсэн хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлтийн төсөл тусгагдсан байж байгаа. Тийм. За тэгэхэд чинь тайваны өөрийнх нь онцлог нь бол их гадраасаа зохтаж очсон. Тэр бүхэл бүтэн аримч нь өөрийнхөө дэглэмийг тогтоохдоо орон нутгийн хүмүүс нь дургуутчихсэн шүү дээ. Тэр чинь ихэнх нь японоор ярьдаг болсон. Японы колон 50 жил болсон. Хойд газрын цэргүүд голдуу хүмүүсийг үзэн яддаг. Өөрийнхөө хэлээр яриад байдаг. Тийм учраас тайваны хэл нь мандрин хэл байх ёстой гэх тийм ийм ингээд тогтоол гаргасан шүү Чанкашиг. Тэгэхээр за тэр нөхцөл байдлын тэг хивээрээ үргэлжилж байгаа гэж ойлголоо тийм ээ. А тайваны хувьд а тэр нь бол манай шиг үндсэн хуулийнхаа бүтцэд өөр агуулгатай юмгаа өөрчилж болохгүй байна гэж та хэлж байгаа. За тэгэхээр энэ гурван засаглалаас чинь гадна хууль ихээс нь яриа саяхыг. Энэ гурван засаглалаас чинь гадна ерөнхийлөгчийн засаглал гэдэг нэг ерөнхийлөгч гэдэг нэг хүн байгаа байхгүй. Одоо.
Тэгээд энийг анх үндсэн хуулинд оруулах гол санаа нь ерөнхийдөө шүүчээвэл байвал яасан. Яг хэрвээ байгаагийн гол агуулга нь юу юм? За бэлэг тэмдгийн чанартай төлөөлнө. Яг тэр нь болдгоо юм уу энэ хитэн төлөөлж? Энд талаас нь яриач. За ямар шаардлага вэ ерөнхийдөө шалбан тушаалыг гаргаж ирэх? Яг уу одоо аливаа улсд бол төрийн тэргүүн байдаг. Тэгээд төрийн тэргүүнийг хэвчлэн хаан эсвэл одоо ерөнхийлөгч гэдэг бүгд найм тусуудад бол ерөнхийлөгч ашдаг. Аа тэгээд ер нь бол одоо бид бүхний мэдж байгаагаар арчилсан улсуудын засаглалын хэлбэрийг парламентийн ерөнхийлөгчийн хагас ерөнхийлөгч гэж хуваадаг. Энэ гол шалгуур нь юу гэхээр одоо ерөнхийлөгчийн засаглалын одоо сонгодог загвар бол Америк нэгдсэн улс тийм. Ерөнхийлөгч нь өөрө төрийн тэргүүн дээрээс нь гүйцэтгэх мэдлийг хэрэгжүүлдэг. Тэгээд ард түмнээс одоо шууд усаар сонгогддог. Тэгээд хууль тогтоох эрх мэдлээс тусдаа хэрцэнгуй салангад байдаг тийм. Хууль тогтоох эрх мэдлийн өмнө хариуцлага хүлээдэг. Парламентийн засаглал гэж байгаа нь бол юу вэ гэхээр одоо парламентыг бол ард түмэн сонгож бүрдүүлнэ. Тэндээс засгийн газар эмхлэн байгуулна. Эргээд засгийн газар нь парламентынхаа өмнө хариуцлага хүлээдэг. Парламентынхаа хяналтад. Яг тэгээд тэр цэврээр байхгүй яасан. Манайх бол ерөөдөө 92 онд ерөнхийлөгчийн засаглалаас татгалцсан. Тэгвэл парламентын засаглалыг сонгосон гэж одоо үндсүүлэлт тогтоогчд Монгол судлаачд үздэг. Гэтэ олон улсын одоо харьцуулсан үндсүүлэлт судлаачд бол Монголыг парламентын гэсэн хагас ерөнхийлөгч гэж одоо тодорхойлох. Тим орон өөр ямар байна? Яг уу тэгтээ их өвөрмөцлөлтөө хагас ерөнхийлөгч гэдэг нь Францих. Гэтэ манайх Францихаас бас шал өөр. Тий. Илүү жоохон парламентын тал руугаа. Тэгтээ яг одоо Герман эднэртэй харьцуулахад бол манай ерөнхийлөгч бас хүчтэй. Нилээн их мэдлүүтэй. Дээрээс нь ерөнхийлөгч нөгөө хуулиар нэмж бүрийн эрх олохын үндсүүлэлээр зөвшөөрсөн учраас үндсүүлэлд байхгүй маш олон эрх мэдлүүдийг ерөнхийлөгч одоо хэрэгжүүлж байгаа. Жишээлбэл авилгатай тэмцэх газрын дарга, төрийн албаны зөвлөлийн дарга яг нэр дэвшүүлэх. Шүүгчдийг томилох үндсүүлэлийн эрх дээр нэмээд хуулиар ямар эрх өгсөн гэхээр шүүгчдийг нэр дэвшүүлдэг ерөнхий зөвлөлийн бүх гишүүдийг ерөнхийлөгч томилж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө ерөөсөө сүүлийн 25 жилд энэ ерөнхийлөгчийн эрх мэдлийг хэтэрхий томруулсан ийм зүйл бол гарч байгаа. Тэгэхээр энийг тодорхой болох тодорхой хязгаар тавих ийм шаардлага байгаа. Энэ өөрөө манай парламентын засаглалыг бэхжүүлнэ гэж харж байгаа. Тэгэхээр над ч ахаал хуу хүнийг мартчих хойлоо ярил л дээ. Үгүй ер нь угаасаа ерөнхийлөгчийн засаггүй байвал ашигтай юм биш үү? Ингээд толгой эргүүлсэн юу дуртайгаа хийгээд ээж болох нэг хүн гараа тавьчаад шин. Яг уу парламентын засаглалтаа улсын ерөнхийлөгчийн гол чиг үүргэн одоо парламент дотор улс төрийн зөвшөлтөл явагдахгүй ойлголцол бүрдэхгүй олонх нь одоо асуудлаа шийдэж чадахгүй эсвэл олон намууд орцсон бол зөвшөлтөд хүрэхгүй бол тэнцээ одоо тодорхой хэмжээнд тэр одоо арбитрч маягийн юм үүрэг гүйцэтгэдэг. Одоо жишээлбэл яг уу гэхээр парламентод олог болчоод ерхий сайдаа томилж чадахгүй. За эсвэл олон намууд гарч чи хоорондоо ойлгоцож хэн ерхий сайд байх уу гэдгийг шийдэж чадахгүй тийм. Ийм тохиолдол. Эсвэл одоо төсвөө баталж чадахгүй ч гэдэг юм тийм. Иймэрхүү тохиолдолд ерөнхийлөгчд ямар эрх мэдлээд гөхөхөөр тодорхой хугацааны шалгуур итер тавьж агаад тэрэн дотроо саяын ажлуудаа хийж чадахгүй бол парламентыг тарах эрх мэдлийг өгдөг л да. Ингэснээр манайд өгөх шин. Манад бол одоо хагас туу байгаа. Одоогийн 2000 оны тэр нэмэлт өөрчлөлт 7 нэмэлт өөрчлөлт бас ихэнх нь муу боловч ганц хоёр сайн зүйл байгаа. Тэрний үг гэхээр 2000 онд яасан гэхээр хэрвээ усыг хурал ерөнхий сайдыг томилж чадахгүй 45 оных юм бол ерөнхийлөгч усыг хурлыг тараана гэсэн нэг юм залт байт. Энд гэхдээ нэг ч удаа хэрэгжиггүй заавал хэрэгжих албагүй. Иймэрхүү одоо усыг хурал байгуулагдаад ерөнхий сайдыг томилно гэдэг бол маш чухал ажил. Энийг хийх үүрэгтэй тий. Тэгэхгүй бол одоо Монголын төр гацсан шүү дээ тий. Тэгэхээр энэ ажлаа хийхгүй бол усыг хурлыг тараах эрх мэдлийг ерөнхийлөгч дөхсөн нь бол энэ бол бас зөв. Тэгээ онлын хувьд манай ерөнхийлөгч зөвхөн энэ тохиолдолд 45 хоногийн дотор ерөнхий сайд томилж чадахгүй тараана гэж. Гэтэл одоо их олон бусад ардчилсан орнуудад ерөнхийлөгчийн эрх нь парламентаар тарах хэрэгтэй шин. Өөрийнхөө тодорхой залтууд. Энэ тэр нь ерөнхийдөө бол үндсэндээ тэр хүсэх юм бол баруун тараах хэмжээний эрх мэдэлтэй юм байл шин. Яг уу тийм эрх мэдлүүд бол байгаа. Гэхдээ ихэвчлэн бол ерөнхийдөө өөрөө санаачлахаараа тараах нь бол хязгаарлагдсан байдаг. Парламентын засагт бол гол нь нөгөө
ерөнхий сайдын санал байх ёстой. За. Дээрэс нь парламент одоо гацаа үүсгэсэн ч юм уу саяхан шиг тохиолдлууд гарсан байх ёстой. Тэр тохиолдолд ерөнхийлөгч яах вэ гэхээр тухайн үеийн нөхцөл байдлыг харж байгаа. Шууд тараах үүрэг болгосон үндсэн хуулиуд байна. Эсвэл тараах хэсэг сонголтыг нь одоо Германд. Тэгээд трийг л тодорхой болгож өгөөд. Тэгээ одоо тэр чивэл өнөөдөр Монгол улсын засаглалч юм байна шүү дээ. Олон харман толгойтой болох гээд байна шүү дээ. Авилгалтай тэмцэх хасар гэдэг нэг байна. Шүүхээсээ тусдаа. За тэгээд тэр нөгөө төрийн албаны зөвлөл гэдэг чинь нэг талаас ингээ бүх төрд ажиллаж байгаа төрийн гурван салбарт ажиллаж байгаа боловсон хүчний тухай яриад ахшгүй. А тэгсэн мөртлөө энэ гурвын яг алийн өөрийн яг аль хэсгийн тэр нь гэдэг нь тодорхой биш байгаа байхгүй. Тэгэхээр энэ үндсэн хуулийн шинэ өөрчлөлтөнд одоо өөрчлөгдөж байна шүү. Энэ асуудал яа тусгацсан баг. Би шүүхийн тохиошоо дараа нь асууя. За энэ төрийн албаны асуудал бол тусгацсан. А төрүн хэлсэн нөгөө 50.5 их мэдлийн загвар гэдэг нэг нь бол төрийн алба гэж. За энэ дээр бол төрийн албаны төв байгуулгын хараат тус байдлыг хангана. За мэрит зачмыг оруулж ирж байгаа мэдлэг ур чадвараар нь. Тэгээд энэ бол уг нь бол үндсэн үйлд ингэж орох шаардлагагүй юм байна. Тэгэхээр угаасаа манай үндсэн үйл байж байгаа зарчмууд гэхгүй гол нь хэрэгжүүлдэг үү. Тэгэхээр үндсэн үйлийн 1-2 төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим шударгаас хууль дээр тэгш байдлаа гэж байна. А шударгаас гэдэг чинь яах вэ гэхээр төрийн одоо жинхэнэ албаагчийг шалгаруулахад мэдлэг ур чадвараар нь шалгаруулна тий. А албан тушаал ахиулж томилуулахад тэрийг нь харна тий. Хариуцлагын алд бол бас салхины шийтгэл дээр оногдуулна гэдэг нь шударгаас гэдэгт угаасаа багтдсан. А нөгөө талаар хууль дээдлэн гэж байгаа учраас тэр хуулийг хэрэгжүүлэх гэж байгаа албан тушаалтны учраас тогтвортой байж ш, тий. Тэр хууль чинь хэрэгжин ш, тий. Тэгвэл ингээл хүмүүсийг байн байн солиод байвал хэрэгжихгүй тий. За мөн үзэл бодлоор нь ялгарч болохгүйгээр үнцөө тодорхой бичсэн. Тэгэхээр үнцөө үлд угаасаа байгаа заалтуудыг дахиж бичих ямар шаардлагагүй. Тий. А тэгээд энэ нь бичигдлээч одоо энэ төрийн албаны ус төржилч гэдэг юм уу тогтворгүй байгаа байдлыг шийдэж чадахгүй. За гол юм нь өөр юм да. Одоо шүүхийн шийдвэрийг биелүүлдэг үл юм байдаг байхгүй юу? Гол. Тэгэхээр нөгөө гурван том засаглал ий чинь шүүх засаглал нь ёс төдий болчиход тэрний ямар шийдвэр гарсан биелэгдэхгүй байгаа. Тэгээд ашигтай энэ хүмүүст ашигтай ба биелэгдээд. Ашиггүй биелэгдээдгүй ингээ болоод байдаг. Чивэл Монгол улсын улс төрийн намууд намынхаа болон сонгуулийнхаа тайланг гаргаад олон нийтэд мэдэгдээд тодорхой хугацааны дотор а тэрийг дээчүүх хариуцна гэж заасан ба шүү дээ. Дээчүүх бол энэ таг дугай дүди дүмбэд. Тэгээд мэдхгүй чимээгүй царгалаад ингээд явж байгаа буюу тэгэхээр ингээд энэ гурван засаглалын чинь гол суур засаглал нь ажиллахгүй болчиход байгаа учраас Монгол улсад өнөөдрийг хямрал бий болоод байна шүү дээ. Тэгээч Монголын эдийн засгийн хямралын суур шалтгаан бол улс төрийн хямрал гэж бүгдээрээ ярьж байгаа тийм ээ. Яагаад гэвэл бид нар туу юм байхгүй шүү. Бүх юм байгаа. Хүн байна. Тэг бид нар тийм тийг биш шүү дээ. Тэг ягаад хүмүүс өөрийнх нь төлөө амьдрэж ажиллаж болохгүй байгаа юм. Ягаад тэрийг хязгаарлаад аль нэг хүнээс хамаараа зөвшөөрөлөд ингээд зөвшөөрөл нь нөгөө тийм олон болчихыг хүн юу ч хийж чадахгүй болчиход шүү дээ. А тэг хажуугаар нь төр өөрөө ингээд улам том эзэн болоод социализм капитализм хоёрыг ялгаачих юрдээсээ өмчүүд. Төр айд болохоор бага өмчд. Хэрвээ бүр зайлшгүй тохиолдлын өмчтэй байх хэвээр. Тэгэхээр би юу хийх гэдэг юм гэхээр энэ улс төрчид өөрөөсөө үндсэн хууль нь болохгүй байх гэж яриад байгаа болохоос биш. Уг нь бол энэ шүүх засаглалчд ажиллахгүй байгаа талбарт юм биш үү. Тэгэхээр энэ улс төрчид одоо альч нам олох улс ингээ харахаар би бүр тодорхой жишээнүүд гэж байна. Тэг өнгөрсөн хавар унаач хүүхдүүд эрүүл мэндийн үүднээс хаврын уралдааны төлөвлөсөн шүүхчийн шийдвэр гин засгийн газар биелүүлдэг. За Алтан уугийн сайдын засгийн газрын үед амжилт.com гэсэн сайт Алтан уугийн ерөнхий сайдын одоо өмчлөлийг хаан жимсдгийн амралтын газар бохирын усаа асгаж ийна гэд мэдээг амжилт.com сайт дээр тавьсан чинь тэр сайтыг хаацсан. Тэгээд дээж үхэн шийдвэр гарчаад байхад тэрийг ерөнхий сайд огцрох хүрт биелүүлээ. Тэгэхээр ийм одоо жишэг дурдуд бүр хідэн зугаараа тэр амжилтыг нэхгүй байсан юм байх. Бүр гурван шатны шүүхэн шийдвэр гарчаад байдаг. Тэгээд Алтан уугийн ерөнхий сайд огцроод сайхан билег ерөнхий сайд томилогдсны дараа л шүүхэн шийдвэр биелж байгаа. Тэгэхээр энэ юу харуулж байгаа юм? Манай шүүгчдийн дунд бол хараат тусаар ажилтдаг тий. Хувь хараат тусаа сахич чаддаг тийм одоо зөндөө олон шүүгчдэр байгаа. Бас сайн шийдрүүд гаргадаг. Тэрийг биелүүлдэг. За нөгөө талаар шүүхийн одоо
шүүхчнэр улс төрчнөөс хараат бас болох тий. Тэр юмнуудыг улс төрчид үнэхээр хийх дурггүй. Тэр улс төрчдийн дургүйслийн асуудал биш тий. Тэр нэг гурван засаглч гурвууд ажиллах хэрэгтэй тий. Шийдвэр хэрвээ шийдвэр нь биелэгдэхгүй юм бол шүүх засаглаар яах юм. А тэгээ яагаад тэгж болоод байгаа юм? Ямар механизмаар тэрийг бид нэр тэр механизм банигүй юу? Тэг юм ажиллахгүй шүү дээ. Тэгээ яах юм? Тэг я үндсэн хуульд бол ерөөхдөө байгаа. Одоо энэ өөрчлөлтөөр ингээд босгож ирж яриад байгаа асуудлуудын одоо 70-80% нь үндсэн хуулиас болоогүй. А одоо чинь сайн шүүхийн шийдвэр биелүүлдэггүй, төрийн албыг ус төржүүлдэг тий. А одоо дээрээс нь шүүгчийн хараат ус байдлыг өөрсдөө хүндэлдэггүй. Энэ бүх юм чи юу гэхээр тэр ирэх барьж байгаа нам эсвэл тэдгэрээс одоо томилогдож байгаа хүмүүсийн үйлдэлээс болоод байгаа. Тэгэхээр за сайн их чухал юм ярьж байгаа. Ардчилсан оронд төрийн эрхийг хувь хүнд өгдөг. Энийг улс төрийн нам гэдэг институц авдаг тий. Тэгэхээр ингээд явж явж асуудлын гол нь энэ улс төрийн институц нам гэдэг ойлголт чинь нам гэдэг энэ субъектч ажиллахгүй шүү дээ. Энийс хамгийн болоод байгаа байхгүй. За энэ намыг тэгээ одоо үндсэн хуулийг яаж гой гаргасан гэсэн энэ нам гэдэг чинь юу юм бэ гэж. Нам өөрөө хүмүүсийн бүлэглэл учраас дотроо өөрийн ардчил байх ёстой шүү. Тэр нь байхгүй байна. Нам гэдэг бол ингээд тэр намын дарга гэдэг хүн мөнгө цуглуулдаг. Тэрүүгээрээ дамжуулж бусдыгаа барьсан юм мафийн толгойлогч болчиход байна шүү. Энийг яаж өөрчлөх вэ? Энийг бусад орн тэмүүлэхгүй шүү. Яаж ингэв? За энэ дээр л гол байна гэж би бодоод байна. Тэг. Энэ дээр одоо гол нь энэ бол үндсөөлөөс болоогүй. Аа. Уг нь бол хуулиар хийчих боломжтой. Аа, нэгдүгээр нь бол таны сая хэлдгээр манай үндсөөлд байгаа 16 дугаар зүйл дээр нам одоо хуулийг сахинаа гэсэн юм залттай. Аа. Тэгэхээр тэр хуулиар бол нам юу хийх вэ гэдэг маш нэрвж зохицуулах боломжтой. Тэгэхээр нэгдүгээр нь бол намын тэр дотоод дарджлын юмнуудыг хуулиар тодорхой олгоод тэрийг шаарддаг байх хэрэгтэй. Аа, түүнээс одоо нэг компани ч гэдэг юм уу нэг хүний нам байж болохгүй шүү дээ. Тий. Аа, арчилтай. Хоёрдугаарт улс төр мөнгө хоёрыг салах хэрэгтэй. За, энийг салахын тулд одоо улс төрийн санхүүжилтийг зохицуулсан нэрвчсэн хууль гарахгүй бол Монголд өнөөдөр олигархийн арчил бий болчиход байна гэдэг бол ортой. Тий. Үрл мөнгөний эрх мэдэл, улс төрийн эрх мэдэл. Аа, энийг салах технологи стандарт нь бүр маш тодорхой байдаг. Одоо Европын улсууд бол нэлээд гарамгаа хийж байгаа л да. Тэрний үг гэхээр ер нь олон сонгуульч өөрөө мөнгө шаарддаг учраас сонгуулийн гол зардлыг дээрэс нь одоо сонгуульд авсан саналаа нь улс төрийн намуудад хийх зардлын төсөөс өгдөг. Тэгжээж энэ бол яг хөө иргэдэд ойлгомжгүй жоохон одоо ингээд төсвийн мөнгөг намд өгж байгаа юм шиг харагддаг. Гэхдээ гол нь яг үгээр нөгөө төсвөөс мөнгө өгөхгүй болохоор нөгөө намчин мөнгөтэй хүмүүсийн хамааралтай болчихдөг. Эсвэл мөнгөтэй хүмүүс нэрдэвшдэг тий. Тэгэхээр энийг салгахын тулд гэхдээ иргэдийн санал дээр үнэлтэд гол санхүүжилтийг нь төсвөөс гаргаж өгнө. А тэгээд тэрүүгээрээ дамжуулаад тэр мөнгөг яаж зарсан гэдэг тайлангийн буцаага шаардна. Тайлангаа маш нэрвчилж өгөхгүй, хөндлөнгийн аудит хийхгүй бол мөнгө нь өгөхгүй. Тэ? Ил тод байлгана. Дээрээс нь одоо жишээлбэл улс төрийн боловсролд одоо намынхаа гишүүдийн ч юм уу, тэ? Улс төрийн боловсролд мөнгө зарцуул гэдэг нөхцөл мөхцөлийг нь хуулиар нарийн заагаад өгч. Тэгээд ирэхэд нам нь өөрөө энийг тэг яа зааж өгөхгүй байгаа маа. Яг энэ хөшөө яриад байна. Төсөл бол боловсруулагдсан. За. А төсөл нь бол явж байгаа. Хэрвээ судлаачид энийг сайжруулаа хийгээгүй л судлаачид бол хангалттай байгаа, судалгаач хангалттай байгаа. Гэтэл энийг хийх хүсэл зориг харин тийм учраас энэ хараа ингээд энэ одоогийн их хурд шивэл үндсэн хуулиа өөрчлөн гэдэг амар том юм яриа тэгэхэд завгүй л ингээд явах нь шүү дээ, тийм. Гэтэл өрөөнд дотор байгаа зааны тухай ярихгүй шүү дээ. Тэр чинь улс төрийн намууд өөрөөсөө ажиллахгүй байна гэдгийг энэ ярьж байгаа хүмүүс өөрийнхөө намын даргад шивэл тавьж яриад өөрчлөөд ингээд явахгүй үндсэн тэр нөгөө таны ярьсан хуулийн намын хуулийн төслийг хилцэхгүй яваад шүү дээ. Болоод байна тийм үү? Тэгэхээр энэний чинь цаана юу байх вэ? Ахаад энэ хүмүүсийг өөрсдөө хянах хэрэгтэй болчиход байгаа юм. Тэгээ энэ хяналтын механизм буюу тэр шивэл Америк нэгдсэн улсад 1770 хэдэн он тэр хуулиа гаргаад анх улс байгуулах тэгээ энэ гурван power тийм хүч харилцсан биевийнээ эрх мэдлийг хуваагаад тэгээд харилцсан биевийнээ хянаж чадна гэж заасан байгаа хянана гэж. Тэгээ энийг хийж чадахгүй юм шиг. За энэ бол одоо манай үндсэн хуульд яг энэ ерөнхий механизм бол байгаа. Тэгээ Америкийн нэгэн улсын тэр дээд шүүх бол энэ бүх юм ингээд жишгүүдээр нь тогтоогод энэ маргаан шүүх төр очихоор ингээд сайн жижиг тогтоогоо шийдэе явж штэ. А манад энэ их мэдлэг нь бол үндсэн хуулийн цэцэд байгаа.
харамсалтай нь үндсэн хуулийн цэц бол өнгөрсөн одоо энэ жил 25 жил яваад тэмдэглэж байгаа. Цэц бол маш муу ажиллаж ирсэн. А үндсэн хуулиа бүрэн ойлгож, бүрэн потенциалаар нь тэр зарчмын олон улсын жишгийн дагуу шийдвэрлэдэггүй. Хинхтэй үндслэлээ бараг бичдэггүй. Маш олон чухал шийдвэрүүдэд огт бичдэггүй. Тэгээд цэц рүү олвол яад гэхээр улс төрийн томилгоо хийдэг. А тэгээд цэц бол улс төрөөс хараат юм институт. Ерөнхийдөө бол зүгээр оо хошигнч хэлэх юм бол манай үндсэн хуулийн цэц үндсэн хуулийн шүүх биш. Улсын хурлын дээд танхим шиг ажиллаж байгаа хэрэг. Парламентын дээд танхим шиг. А тэгээ одоо цэц бол яаж юм гэхээр жишээлбэл цэц дээр хүн хязгааргүй хитэн ч удаа томилогддог юм юм явдаг. Одоо нэг хүн 4 5 томилогчж байгаа хэрэг. Яг тэр энэ ч өөрөө а тэгээ харьцангуй хараа тусаа ажилласан хүмүүс нэг томилогч ахиад томилогддог. Тэгээ явандаа бол ерөөхдөө намуудын одоо үгэнд ордог чиг зөөлөнтөө тийм хүмүүс л цэц рүү очдог. Инний одоо тодорхой бүр факт жишээнүүд хэлж болно л доо. Жишээлбэл улсын хурлын дарга нэмд орж үндсөөл зөрчсөн гэдэг огцруулах үндэслэлтэй гэсэн дүгнэлт. Одоо цэц 2007 онд гаргаж ирсэн юм. А тойргийн мөнгө бас үндсөөл зөрчсөн гэдэг шийдвэр гаргаж ирсэн. Энэ тухайн үед бол цэцийн даргаар нэмд орж гоо ажиллаж ирсэн. Мань хүн бол нилээн зоримог шийдвэр гаргаж харамсалтай тэр хүний бүрэн эрх дуусан ч дахиад томилог тий. А гэтэл дахиад томилогдоод байгаа хүмүүс нь одоо ингээ харахаар ямар шийдвэр гарч ийн гэхээр жишээлбэл Монгол улсад 13 шүүгчийг Монгол улсын ерөнхийлөгч хууль заасан үнэлгээгээр чөлөөлөөд томилоогүй хайцсан. Зүгээр байж чи 13 шүүгч биш болсон. Энэ бол үндсэн хуулийн ноцтой зөрчил. Харамсалтай цэц бол яаж ийн гэхээр ийм аа ерөнхийлөгч гэсэн. Одоо илбэгт орж ерхийлэгч. Би яагаад томилохгүй байгаа юм? Барцсан юм. Уу тэр одоо янз бүрийн шалтгаан баг тэр шалтгааны. Уу харин тэр байхгүй. Тэр шалтгаан нь юу вэ гэдэг энэ яга ажиллах хийх байгаа юм ба гэдэг асуудал байгаа. Ерөнхийлөгч бол энэ ч үндсэн хууль зөрчицсэн гэж харж байгаа энэ тодорхой. А тэгээд ерөнхийлөгч нь буруу. Энийг одоо миний хувьд 2-3 жил хилчиж байгаа зөндөө олон хилж хилэхээс ч өөр аргагүй зөвдөх ямар ч боломж واخгүй. А үнэхээр энэ хүмүүс явцсан зөрчил гаргасан авилга байвлага авсан бол тэрийг албан ёсны журмаар шалгаад явах хэвээр. Тийм хилдэг, тийм байхгүй. Огт яваагүй. А тэгээ энэ 13 шүүх цэцрүү хандхаар цэс наач манай хараалын маргаан биш гэм. А иргэний шүүх зархааны шүүх гэхээр авдггүй. Одоо сүүлдээ нөгөө хүмүүс чи арга ядаж хаач энийг шийдэхгүй нь хариал тогтоож өгөөч гэсэн чи цэц усын дээр шүүхэн зархааны хэргийн танхим дээр хариалуулсан. Тэгээ одоо энэ шүүх яаж хийдэг нь бас тодорхой гэсэн тодорхой. Тэгэхээр цэцийг улс төрийн хамааралгүй болох тийм төслийг бол одоо Тэмүүжин сайдын үед хууль зүйн яамн дээр бид нар боловсруулсан л да. Одоо миний яг докторийн зэрэг хамгаалсан сэдв маш олон Монгол одоо судлаач нар энэгээр судалгаа хийсэн. Тэгээ бид нар хамтраад одоо Герман гэдэг зэрэг 25 юм үндсэн хуулийн шүүх нь маш сайн ажилддаг улсуудын хуулиудыг харьцуулж байгаа бүр одоогийн үндсэн хуулийн хүрээнд нийцсэн маш сайн төсөл боловсруулсан. Харамсалтай нь тухайн үед одоо цэцийн дарга байсан хүн цэцийн гишүүд энийг 100% эсэргүүцсэн. Олонх нь. Цэц нь одоо ерөөсөнд Монголд нэг асуудал өнөхөр цэцийн хуулийг цэцийнх нь мэддэг. Тагнуулын хуулийг тагнуулынх нь мэддэг. А гимт хэрэг шалах хуулийг цагдаа прокурор мэддэг боловсруулдаг. Энэ бол өөрөө маш том асуудал. Тэгээд Руссогийн үг байдаг л дээ. Хуулийг хуулиар үйл ажиллагааг зохицуулах зэрэг албан тушаалтнуудаар хууль бити хийх гэж бүр нийгмийн гэрээ гэ номон дээр бичсэн байдаг. Тэгээ манад бол яг тэр юм чинь ингэ явж байгааг илэрлэл нь одоо чинь цэц дээр явж байна. Тэгээ цэц бол өөрөө одоо ус төрөөс хараа тус байх тийм сонирхолгүй байна. Тэгэхээр асуудал нь юм байна. Та бүхэн ингэ нэвтрүүлгийнхаа энэ хугацаанд одоо дуусч байна цаг нь. Ер нь бол асуудал бол юм хүн болохгүй байгаад байж хийх ёстой юм а хийхгүй болоод л байгаад л хамгуучэр биш. Сая яг үндсэн цагийн тодорхой жишээн дээр. Хийх юм а хийдгүү, хийхгүй юм хийгээд байдаг. Энийг зогсоож хэн чаддаггүй, иргэдийн хяналт байхгүй байдаг. Яг энийг ингээ яриад хэлж байгаа хөвөл мэдээллийн хэрэгсэл нь хараат бус байдаг. Хараат бус биш байдаг. Тэгээ энэ бид энэ төр засаг нь ардчилсан энэ дэглэм гэж та ярианы ихэнд хэлсэн. Энэ дэглэмээ бид авч явж чадахгүй байна. Энэ чадахгүйгээс гадна эн чинь бүр маш том хямралд орох тийм боломж бий болчоод байна. Тэгээ энэ бүхний цаана иргэдийнхэн хяналт байхгүй байна гэдгийг хэлчихлээ шүү, тийм ээ. За мэдээж бүгдэрийн хамарч амжихгүй. Энэ тухай ихэ дахин олон дахин ярих хэрэгтэй. Ингээ та танд одоо таны бусад хамтраа ажиллаж байгаа хүмүүс юм ол орны хувьд гаргаад өөрсдөө яваа судлаад ирсэн боловсон хүчин Монгол ямар ч ихсэн байна. Тэр нь хайд өдрүүлж Мм. Танд амжилт хүсье. За, намайг үсэнд баярлалаа. За, их баярлалаа.
За хүн төзөгчдөө өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол Улсын Их Сургуулийн гид профессор доктор Одон Хүүгийн Мөнх Сайхан оролцлоо. Их баярлалаа.